Үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. За манай TH63 төрөмс байгууллага MCS Coca-Cola компани хамтраад энэхүү лигийн тэмцээнийг анхны удаа ажилчдын лиг явуулсан ийм өргөн болоод ийм том болно гэж маш олон хугацаа өнгөрлөө. Тэгээ энэхүү өнөөдрийн тэмцээнд ирсэн тэмцээн маш онцгой олон олон сонирхолтой тэмцээн болно. Монголын үндэсний супер лигийн легионер тоглогчид Slam Dunk-ийн тэмцээнд оролцох болно. Sprite дэлхийн Slam Dunk-ийн тэмцээнтэй адилхан тэмцээн болно. Бид бүгд хамт олноороо жил 38 үйл ажиллагаа сагсан бөмбөгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Энд ирсэн хаан уул дүүргийн бас орлог дарга Отгонбаатар халамжийн төвийн хүүхдүүдийг хамруулсан бас гадуурхал хэрэгжиж нийт тэмцээнд оролцуулж байгаа баг эзэд дасгалжуулагчид, тоглогчид та бидний та бүгдийн бас дэмжлэгтэйгээр бид бүгд энэ өндөрлөгт хүрэхийг хүсэж явна. Хоошооштой бидний ажил үргэлжилж явна. Хоошооштой маш их хийх болно. За юуны өмнө энд хүрэлцэн ирж сагсан бөмбөгийг дэмжиж сагсан бөмбөгөөр амьсгалж Sprite League-ийг тэсэн ядан хүлээж үздэг, сонирхдог нийт үзэгчид, дэмжигчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сагсан бөмбөгийг манай байгууллага дэмжиж 7 жил үйл ажиллагааг тогтмол явуулж байна. Одоо Sprite League нийт 2 шатыг 72 баг оролцдог. 1000 гаруй тамирчин энэ тэмцээнд оролцдог. Хамгийн гол нь энийг дэмжиж байгаа хөгжөөр дэмжигч үзэгчид байгууллагууд багаа дэмжиж оруулдаг компани хамт олонгүйгээр одоо энэ амжилтанд бид нар хүрэхгүй. Тийм учраас энд хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их талархаж байгаагаа илэрхийлж байна. Багийн спортыг улам хөгжөөн цэцгэлүүлж Монголд багийн спортыг өндөр түвшинд гаргахын төлөө бүгдөөрөө зүтгэж нэг сэтгэлээр энэ ажлыг одоо явуулж байна. Тийм учраас энд хүрэлцэн ирсэн та бүхэн улам бүр одоо энэ сагсан бөмбөгөөрөө амьсгал сагсан бөмбөгөө дэмжиж яваарай. Дэмжиж их баярлж явдаг гэдгийг хэлье. 2013 оны Sprite League-ийн All Star Game нээсний мэдэгдэе. Энэ 2012 он Монголын сагсан бөмбөгч залуучууд дэлхийн хятадын одоо шилдэг залуучуудыг мөн яаж багийн тэмцээнээр амжилт гаргах боломжтой гэдгийг үзүүлсэн бид сагсан бөмбөгчдөө бүгдээр алдарсан баяр хүргэе. Эгээр мэрмөржин захирдман тэмцээнийг нээлээ. Монголын сагсан бөмбөгчд Монголын багийн спорт мандтугай. Тамирчтай байрлал